Юу яцхан залуусаа, ингээд сука бля тотлаа зүгээр Вигзтэй хамт байж байна. Тэгэхээр энэ spawner ыг би яг яаж авсан Вигз тайлбарлах гээд байна л да. Чи enchanter гэж бич тэ. За, enchanter. Шинэ update яасан л да. Энэ other гээд хамгийн сүүлийнх дээр нь дараа. За. Тэмүүс Mystery Mob Spawner гээд нэг саяар зарж байгаа. Саяын юм биш. За. Эндээс гарч ирсэн. Эндээс ер нь бол ингээд мөнгөөр авдیں заяа. Хоёр дахь нь болохоор books заяа. Нөгөө нэг тий. Black scroll чинь болохоор 300 мянга гэж байгаа сте. Тий. White scroll нь 500 мянга гэж байгаа сте. Books гэдэг нь одоо буцаад тэр юу руу golden apple дээрээ дарж байгаа. За. Books дээр чинь нөгөө books-нд гарч ирж байгаа сте. Өмнөх Soul Tracker гэдэг энийг сайн мэдэхгүй. Faction episode-ыг үзэж ил яахгүй бол. Би нэг хальт туршилтаар энийг яаж яасан. За, тэгээ би энийг устгах. Би зэг хүмүүжүүлэх тийм хөтөлбөр явуулж байна. Шоронгоос гаргаж авах гэж байна. Яасан чи шоронд орсон юм уу? Би шоронд л байгаад идэв шүү дээ. Энэ шоронд л байгаад идэв шүү дээ. Би чамд нөө spawner ч үзээ өгч. Лаг арилгах юм байхгүй. Байхгүй ах уу. За, би чамд гоё бэлэг өгье. Хоёулаа эхэлж байгаагийнхны гоё юмар эхлүүлчихье. За, би өөрийнхөө ч гэсэн юуг яагаад байгаа юм. XP-г нэмээд. За, чи надад бэлэг өг. За, маа. За, наадахаа хар. Маа, энийг бас хар. Oh my god. За, одоо үзүүлээ. Ой, бэж үдэж. Би гэс rank up хийгээд надад яг 200 мянга байгаа байхгүй. Rank up хийгээ миний PV 3 ажиллах нь oh god. Damn байхгүй л шүү дээ. Надад ч байхгүй шүү дээ мастер тий. Master PV 3 гэж яахгүй нөө? Байхгүй. PV 2 л гэж байгаа хамгийн сүүлд. Юу вэ? PV 3-ын би бол нэсэс за дараачийн юугаар л засахаас. За ээч. Би энэ юунуудаа янзлах заа. Нэг chest олж байгаад. Хоёулаа нэг нэг chest тавьж байгаад энэ инвентар доторхоо цэвэрлээд. Миний энэ PV бүр арай аймар хогоор дүүрэн байна. Одоо нэг дараагийн эпизод дээр юу яах бол base энэ барих бол хэцүүтгэн шүү. Тийм үү? Тийм байна, нэг base барь да тий. Йокограмад бол нэг аймар олон obsidian энэ байсан та. Тэрнгээр барин да банер тэгж байгаа. Энэ гоё эхлээ үз нууц газар барих уу? Сөнөөлмөргүй байна. Угаасаа аймар хол газарт Йокогама ч нөгөө нэг flight болохоор аймар хол газар л очсон байх. Тэгээ энэ дээр нэг юм байгаа заяа. G kit гэдэг байгаа заяа, байж байгаа. Би нэг харуулах. Оп хүрлээ. G kit гэдэг энэ юун дээр ашиглагддаг. За, би чамайг оп болгоод оп би чи G kit гэж бичтэй. За, G kit. Аа, за, юу гараад G kit гээд энэ kit нүүдээс сонгох боломжтой байх. За, чи аль нэг нэгийг сонгоц заяа. За, зүгээр нэрийг харж байгаа л сонгоц. Аль гоё нэрийг нь харж байгаа сонгоц. Юу хайлаа. Cosmonaut гэнэ. Void Walker. Паладиныг сонголоо. Тэр аймар онцгой юм шүү дээ. Ганцаар хамгийн доор. За, тэгвэл наадахаа сонго. Би Diamond-ыг сонголоо. Arena Champion Kit. Юу юм бэ? Паладин л болдгоо юм байна. А, тийм ээ. Минийх ганцхан Golden Helmet өгчлээ. За, дараагийнх нь өөр юм сонгоё тэгвэл. Энэ Heroic гэсэн байна уу урдталдаа? Тийм байна. Тэд нар нь болох байхаа. За, тэгвэл тэднээс нь өөрөөс дахиад нэг сонгоо үзэт болох нь үгүй юу? Gladiator kit гэдэг нь үү? За, тэрийг нь дараа үз. А, бас нэгээд Heroic-тнууд нь л болох шинж. Тийм байна. Viking kit гэдэг нь оо болохгүй байна. Болохгүй байна. What the fuck? Оо, нэг хоёр дахь kit нь олчлоо. Хоёр дахь kit нь заяа. Hyper Drive. Тийм байна. Hyper Drive гэж чинь заяа. Heroic Hyper Chest Plate гэж чинь заяа. Enlighten Guardians Tank нэг гэж чинь заяа. За, эднийг юу ч зүүгээд үзье. Ямар нэг эффект өгнө. Чинийх гэхдээ аймар сонин эффект байна. Бүүц нь бол ядаж юу? Ногоон юм гаргаад байна уу би? Үгүй, хийцэн юм, тэр толгоон дээрээс чинь л нэг юм задраад байгаа. Харин тий, ногоон юм задраад байгаас тий. Тэр чинь нөгөө миний жинхэнэ chest plate байхгүй нөгөө commander гэдэг нэртэй. Commander нөгөө нэг өөрийнхөө хүмүүсийн хажууд байгаа хүмүүсээ heal хийдэг. Аа, тэр нь юм уу? Нэг ногоон юм л задраад байгаа юм тэрнээс хойш. Ер нь бол ийм kit нүүдийг donator ууд авах боломжтой шил гэдгийг үзүүлж байгаа. За, хоёулаа эднийг бүгдийг нь газар хаячихъя. Хүн авчихгүй. Би баахан helmet эл. Би энийг хаячих. Намайг чи хогоос байж байгаа. Энд чи би өөрийнхөө юуг хаячих. Яг өөрийнхөө жинхэнэ гэрийг хаяж хайж байна. Нэг gold helmet-үүдийг хаялаа. За, номнуудаа нээе. За, яаж байгаарай. Би энэ чинь нэг баахан Ultimate 5 ширхэг юм уу те? Чамд өшөө level байна уу? XP 35 level шүү дээ. XP 2000. 35 мянга юм уу? 2000 юм уу? 2000 байна. За, тэгвэл Enchanter Ultimate чинь 3000 те. За, би энэс хоёрыг авчи заяа. Чи Unique-с дөрвийг дөрөв авчихгүй. За, би хоёрыг авчлаа. Би тэгээ чамд нэг нь хайчлаа. За, дөрөвтэй маа энэс чи надад хоёрыг авчлаа. Ultimate. За, хамгийн эхлээд Unique-ээсээ задалж үзье. За, хамгийн жижигээсээ. За, тэгээ. Үүх. Нэгээр нь тавихгүй бол энэ чинь хоёр задарчдаг те. За. Тийм ээ. За, за. За. 1 2 3. За, юу. Explosive дөрөв гинэ. За, минийх Frozen 3 гинэ. Тэгээ ямар нэгэн тайлбар байхгүй. Тийм ээ. Наа чи нөгөө нэг хөлдөөдөг л гар штэ. Тийм шүү. Нэг explosive нь болохоор зүгээр номных нөгөө харангуут байна. 84% success, а 78% destroy гинэ. За. 1 2 3. И. Ravenous гинэ 13% тай. Аа, минийх энэ юу вэ? Commander 5 гинэ. Хамгийн онцлог нь 90% success rate гинэ. Энийг Өө, надад Commander 4 байгаа шүү дээ. Надад Наа чи нөгөө heal хийдэг гэж байгаа шүү дээ. Үгүй наа. Энэ юу гэж юм? Оо, haste өгдөг юм уу? Haste өгдөг. За, чи наадахаа яа. Allies are given haste гэж. Тэгвэл минийх энэ юм байна л да. Spirit Link гэдэг нь миний толгой дээр задраад байгаа юм байна л да. Мэдэхгүй, толгой дээр чинь л юм задраад. За, аль руу орох уу? Ultimate. За. Чи тусад нь задалсан биз дээ. Тусад нь тавихгүй бол бүгдийг нь тавьчих. За, 1 2 3 И. За, Spirits 2 гэж юм заяа. За, яадаг гэж. 18% тай байна. Blaze төрүүлдэг юм байна. Өө, сони энэ минийх ингэнэ armored 1 гинэ. За. Тэгээ chance to gain resist when PvP гинэ. Одоо бодвол PvP хийж байхад надад ямар нэгэн armor-ын юм өгдөг юм шиг байна. Resistance гэж юм уу? гэдэг чи аха. За, тийм л ах, би сайн мэдэхгүй байна, мартчих тэр. За, дараагийнх нь. За. Чи хэдэн хувьтай? Аймар өндөр өө 83. Чам чи ямар азтай юм бэ? Би доошо буул өөр газар ядаж гэж. За, 1 2 3 И. Ой. Байж байгаарай. Яагаад задрахгүй байна команд? Яагаад задарсан сайн яа? Задрахгүй шүү. Байж. Би хоёр дахьын задлаа. Болохгүй, задрахгүй. Байж байгаарай. Бүр нийлүүлж байгаа задаад байзээ. God damn it. Задлаа задраад өгөөч. За, нэг л юм болохгүй шүү. Байж та алдаа заагаад байна гэж баймааргүй хараатай. Хоёуланг нь түрүүн задлахад нэг үг хэлсэн шүү сервер. Save the world гэдэг үг хэлсэн байна. Аа. За, задлах уу? 1 2 3 И болохгүй байна. God damn it. Байж байгаарай. Enchanter би нэг хэдэн simple book аваад задлаад. За, би simple задалж олж чинь заяа. За. За, одоо задлах уу? 1 2 3 И болохгүй ш. Яац юм бол энэ? Нийлүүлж байгаа задлах юм болов уу? Нийлүүлээ үзье. Оба, задартгүй. God damn it юм аа. Юу болов? Яг өөр инвентар руу хийж аваад үзэх юм уу? Chest рүү хийж аваад үзье. Би PV лүүгээ хийчээ буцаад авч. Тэг. За, задарч гин үү? Задрахгүй наа. Сони юм. За, Legendary-гээ яах вэ? Legendary-гээ задаад үзэх. Legendary-гээ үзэх. Үзье. 1 2 3 И. Задарсан. Аа. Юу вэ чинийх? Минийх disarm 7 гинэ. Йоо. Chance remove enemy piece from your enemy гинэ. Armor piece ямар нэгэн хувцсыг нь тайлдаг гинэ. Тийм ээ. Аймар юм биш. Гэхдээ Минийх success rate бага байна. Хэдэн? 33% гэж. Минийх life steal нэг байгаа байхгүй юу? За. Нөгөө нэг зохингууд дайс сэлмээр зохингууд дайсныхаа цусыг авдаг. Даач энэ 7% тай юм байна. Ээ. За, би бас чамайг бол яндарч. Одоо энийг л нээчмээр байх юм. Энийг таван ширхэг юм байгаад юм. Тийм байна. Энийг ба нээчмээр байх юм. Хоёулаа гараад орд юм билүү? Бүгднийг нийлүүлж үзэх үү? <laughs> Би чамд хаяад үзэх юм уу? Харин тэгээ би анх чамд өгсөн юм чинь. Чи нэг нээгээд үзтээ. Болдгоо энэ л байж. За, би чамд одоо буцаагаад өгч. Хоёулаа гараад ороод үзэх үү? За, disconnect тэгэл орж ирье да. За, чи гараад ороод ир. Яа тэгээ. Би гарч харахаар эднэр паспорт харцтай болов. <laughs> Аймар урт жоохон паспорттай байсан. Доошлож байгаа гард гараад орохоос. За тэгэхгүй түр байж ахгүй. Би орж ирээ болж ийнэ үү туршия. Оо гарцсан бол юм. Би гарцсан. За би зөв хүлээгээл байж. Миний пассыг харж чадсан уу та нар? Үгүй юм байна. <laughs> Чи орцсон юм? Би ороод ирсэн байна. За. Нээж болдгоо. Энийг нээж болохгүй юм байх даа. Би оф хүрлээ. Өө би офтой байсан юм шүү. Би ч бодвол тийм юмтай байх даа. Чи офтой байгаа хаа тий. D off B гэсэн. MC or sponsor энэ гэнэ үү? За би чам руу хаялаа. Чи надад задал. Болдгоо. Энэ нь задрахгүй юм шүү. Хоёулаа дандаа өөрийг задалсан байх шүү. Нэг нь жишээ нь legendary, нэг нь энэ шар нь юу юм бол? За би өөртөө off өгч байгаад задалсан л дандаа. XP 10,000 Enchanter хак ашигласан шүү. Чи намайг буцаа юу мэ чи энийг байж байгаарай. За наад юунууд өгч. Яг 6 ширхгийг авах шүү буцааж. Тэг. Эдэр болдгоо юм шиг байна. Нэг PV 10 гээд хаяч. PV 10 та хаяч. Тэгээд хэдэн ширхэг XP байвал яах вүлээ? Хэд гэдэг лээ наа чи? Enchanter над 6 хоёуланд нь нийлээ 10 байсан гэхээр хоёуланд нь нийт 30,000 XP хэрэгтэй юм байна. Enchanter. За 3-ын ачиж. 3-ын зүгээр бонус гэ хоёулаа авчи заяа. Тэгээ хоёулаа наадгаа авчих. Тэгээ хоёулаа нэг нэгээр нээ. Одоо нээж олно. 1 2 3 И. Oh nice. Angelic 3 гэж чинь заяа. Байж байгаарай. Яасан? Юу болсон юм? Минийх бүр энэ detonate гинэ энэ нөгөө нэг <clears throat> юм цохиж байхад хажууд нь тэсрэлт үүсгэдэг гинэ. Хамгийн онцлог юм 99% success rate-тэй. Аа за. дээр энэ гэж. Pickaxe юм уу? Pickaxe, axe зүгээр юу хүрэлцэн дээр ч хийж болно. Юу За. Angelic гэж чинь уул нь энэ Regen хийх боломжтой юм байна л да. Оо. За дараагийнх нь 1 2 3 Cleave 7 гэж юм. 10% тай юм байна. Минийхээ cleave 5 биш. Гэхдээ минийх 86% тай. За чи наадахаа нэг юмд хийх байлгүй дээ. Давхар цохидог гэж юм. Axe нь л хийх юм байна те. Тийм хийх юм. 1 2 3. Оо. Минийх юу вэ гэж? Юу вэ? Guardians 10 гинэ бүр. Тэгүүтэн хэдэн хувьтай вэ? Earth големод дууддаг гинэ чамайг цохингуут. За тийм хэдэн хувьтай? Хэд вэ гэж 95. Oh my fuck. Damn. Чи хактай байна. God damn юу ой. Надад 63% success rate cleave 4 гэж юм заяа. Би нэг юм хийх л юм байна. Ойр хавьд байгаа хүмүүс л damage өгдөг юм. За дараагийнх нь 1 2 ч шиг. 2 3 Guardian 6 81%-тай. Yes. Минийх нь Blind 3 гинэ. Тэгүүтээ уул нь 69. IG гараа Iron Golem гаргах тийм байна. Даа чин 82% destroyer rate тэй байна. Аймар өндөр юм байна. Юм устгаж магад. Хэдэн хувийн success юм? Яа 69. 69. Тийм байна лээ. Гоё enchant. Ямар enchant гэж юм? Blind 3. Аа нэг харлуулна. тий. За 1 2 3 И. Detonate 7 гэнэ. Энэ нөгөө чинийхтэй адилхан дэлбэрдэг юм байна. Тэр надад detonate 1 гараад ирлээ. Тэгээ 9% success rate. За 1 2 3. Silence 1 гинэ. Надад silence 4 байгаа штэ. God damn. За надад armored 3 гарч ирж байна. Тэгээ 21% success rate-тэй 46% destroy rate-тэй юм байна. За. Чи Tinker хий. А чам сүүлийн хэд байгаа? Нэг байна. За наадахыг хийч. За 1 2 3. За Spirit 9 гинэ. Chance of Summon a Blaze гинэ. Аа Blaze дуудна. Хэдэн хувьтай? Аа 54. Оо. Хийж үзнэ те азаа үзнэ. Аймар юм байна. Хөөе чи азаа үзэх хэрэггүй заяа байж. Яг Tinker-ээр нэмээ гэж юу? Ингэж чамд white scroll байна уу? White scroll байхгүй шүү. Байхгүй юм уу? Би чи үзэт би бол хүмүүс алаад ямар нэг юм аваад л байсан да. Надад нэг white scroll байна да. Би өөрийнхөө chest plate-ийг white scroll-чдсан билүү. Тэгээд энэ Guardian оруулах гээд үзсэн юм билүү. Miss time хэд гэж байна. Байхгүй байна. Хөөе хөөе. Яалаа. Miss боллоо юу? Юу боллоо? Би white scroll-дод Guardian орууллаа. Yes, орчлоо. Би чиний өндөр хөтөнүүдээ хийлээ. Би Kit professional killer билүү. Эднийг яач ядч л protection дөрөвтэй юм байна. За, эхлээд хамгийн хүрлээ энэ дээр хийчихвэл яаж бол хэтэрхий их enchant энэ тэргээ гараад ирэх юм болов уу? Болжтой болов уу? Наа чи нөө хуучин sword. Юу юм наа чи? Хуучин sword. Наад дээр чи хийчихвэл зүгээр болов уу? Тэгээ наадан дээр хийж яах ч байгаа. Туршиж үзэх гээд байгаа юм. Үгүй, хийх гээд би наадахаа main sword болох гээд байгаа байхгүй өөрийнхөө барьдаг. Хэрэггүй, энэ чинь өмнө юу яасан болохоор хэрэггүй наа чи. За, яв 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 би чаар би энэ item-уудаа гэс хийч. Яа. Чамд юу байна вэ? Буугаад байлчаад хурж ирээ авъя да. Golden apple энэ тэр байхгүй. Надад strength 2 байна. За, би юунууд авчлаа. Одоо өгч өгч. Lapis нугаатай маа. Энийг аваарай. Тэр цадал тавьсан. Нана хийчих. За яв. Warp spawn. Чамд speed энэ тэр хэрэгтэй. За. Юугаа авсан биз дээ. За, доош буй. Гэс буугаарай буугаарай буугаарай. За, ямар ч хамаагүй газар орчих. Тэгээд хоёлаа chest хай. Шинэ spawn-тай болцсон шүү дээ. <laughs> Уул муул болцсон байгаа шүү дээ. Уул уултай болцсон байгаа шүү дээ. Chest-нүүд харагдаж байна уу? Оо, би нэг chest олчлоо. За, би энэ талаар явлаа. Чи цаад талаа юу? Аа, нэг boots iron block л өгч байна. Тэр цаа нэг хүн байсан уу? Тэрийг алах уу? Хэн бэ? Тэр цаа нэг хүн байх шиг байсан. Энэ тэг оо за. Хэн бэ? Оо, Fruit Brother, Fruit Brother. Очин очин очиж. Оо, би blind effect авчлаа. God damn. Боломжтой жоо. Ээж ээж эдгээр яагаад тийм болоод байгаа юм бэ? Ой, чи энэ хоёр хоёулыг нь алах юм уу? За, үзье. Алаа тий. No. Fruit нь суугаад байгаа. Гийлэм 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 гийл. Энэ ямар ямар blind өгч байна? Харин тийм ээ, цохих болгонд өгөөд байгаа. Би юу ч харахгүй байна god damn. Алга болцсон үе бүр өө. Хаач ч. Би ч харахгүй. Оо, энд байна, энд байна. Полис дэлгөө, полис дэлгөө. За, XP-тэй байгаарай, XP-тэй байгаарай. 10-хантай юм уулна. Муу хувцастай юм шиг байна. 14-тэй. Чиний цус нэмэгдэж гин үү? Миний Мэдэхгүй, миний цус гүйхгүй, наа чи цохихгүй байна. Энийг хаячих юм уу? Хаячих юм арай. За, өрөвдөөд орхичих. Хэлээ. Тэр хэн бэ? Fruit Brother надад алчих алчих. Энд шидсэн нөө. Наа чи саяных уу? Алъя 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 алъя. Алах юм уу? Тэнд нэг хүн байж дуул. Наа чи үхлээ. Blind effect ороод чамайг цохиод байгаа юм уу би? Үгүй үгүй. Ender Pearl-тэй. Би Ender хадгалж байгаа шидэхгүй. Fruit Brother. Ah, god damn. Чинь би. Би урдаас нь бөмбөг болгож тоглоё, бөмбөг болгож тоглоё. За, би энэ талаас нь зогч чи хойноос нь зогч. Үхлээ ш наа чи оолно. 17 той гэж. Mouse 2, mouse 2, fuck. Хүү, ямар амар knock back-тай юм бэ? Хөөх. Оо, нэг хүн болтой дийлэх нь байлаа. Алъя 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 armor нь эвдрэх байлгүй дээ бодвол. Над руу дайраад байна. Над руу чичрээд байна энэ мөө. Яг би нэг урдалж байгаа жоохон алхалж өгөө. Ал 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 наатаа ал ал. Тэр цаа нэг хүн бас зогсож трүс изээ. Трүс изээ. Яг хөө зугтах юм уу? Ал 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 наатаа. Наа чи нэг chest тэрийг авчиж чадах боломж байна. Авчих боломж. Наа ханаас хөөж шүү. За, хүртлээ чаа за. Хөө, ямар амар зөгт юм бэ? Strength ой, strength ой. Би strength боллоо. За, Iron Golem гараад ирсэн. Минийх юм уу? Хэнийх юм? Мэдэхгүй. Надлуулаад байна. Хаана вэ? Хаана вэ? Хаана вэ? Хаана вэ? Энэ яг миний хойно явж байна. Доор юм уу? Ийшээ унчлаад өмч. Хөө. Энэ хэн бэ? Хач чи Iron Golem. Тэнд тулдаад байгаа хүмүүс үү? Тэр чи тулдаад байгаа юм одоо? Үгүй. Тулдаагүй. Аа, тэр тэгвэл төрөөс хийсэн юм байна. Би чи хаана вэ? Яг хажууч мэн. Тэр дээр нэг Тэр мөн үү? Тэрийг алах уу? Iron чиртэй. Тэр chest нураачлаа. Алъя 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 алъя. XP-тэй гараа, XP-тэй гараа. Алчлаа. Юу юутай байсан бэ? Ном байна. White scroll юм уу? Үгүй, ямар ном вэ? Unique chest гэнэ. За ашиг шиг явъя. Enchant. Тэнд нэг хүмүүс тулдаад л байсан да. God damn. Сайн нэг iron Тэнд нэрээ тэр хоёрыг алаа хийл хойноос нь за юу. Хоёуланг зэрэг алах уу? Үзье. Чиний наа толгоон дээр чинь нэг юм задраад байх юм. Зүгээр. Хоёуланг зэрэг алъя, хоёуланг зэрэг алъя, хоёуланг зэрэг алъя. Би энэ дөлгөөнийг нь алъя. Чи наа трусисыг алчих за юу. Би уначлаа доош. Наадах ал захиад. Захиад. Хоёулаа партинд ордог байж тээ. Энд дээр шидэж чадахгүй наа чи. Yes. Захиад. Энд яагаад толдохгүй байгаа юм бэ? Зөстө хоёр. За наа трусисыг алц. За ал наадах ярьсан. Тулдахгүй бол чи тэгвэл өгсөн гэсэн үг шүү дээ угаасаа. Өсөн шүү. Трусисыг ал наадах ал. Очин. No. No, чи өгсөн гэж бид өгсөн гэж. Оо наа загчлаа. Та. Ой, Iron Claymore гараад ирлээ трусисыг. Ямар аймар юм бэ? Iron Claymore намайг алгачихсан шүү дээ. За би энэ чи зууралцаа л шүү. Наа чи юу болж вэ? Зөх наадхан да зөх. Ой, над чи зөгч байгаа бараг өөрөө унах юм шүү. Дахиад гараад ирлээ шүү. Йой. Наа зогчлоо, наа зогиод эхэллээ. За жигнэс толцож эхэллээ шүү. Одоо алъя. Ой, нүү ядаргаатай голем нь. Устгасан голем нь устгасан шүү. Лава руу оруулж үзэх үү? Би чамайг зогчоод байгаа. Наад алаар. Хайж намайг зөгч. Миний 18 тай байна. Болоогүй. Намайг зогч одоо сайн. 12-ны цустай. Наа ч нөө? Аа. За би strength байгаа таа. За чи би хон чи яаж байгаа холин мэд. 20 цустай болчихжээ. Йоо, миний толгой эргэцэн байх шүү. Оо, толгой. Хаана нэ? А энд ах шиг байна. Алаар 12 хон тааш 12 хон тааш. Одоо. Оо миний Iron Golem. Өө толгой нь унасан ш, толгой нь унасан ш. Алаар. Өгцөн үү? Өгцөн. Хөөгөн. Нэг yes. Oh my God. 200 XP байсан. Трүсиц бол манайхтай. Уул нь Пресэн дээр манай парти нэгдгий гэж бодъё гэж нэгдье гэж хэлсэн. Гэхдээ яг та Warzone нэмж ямар байсан те. Тэгээ ирээдүйд яхаа нэгдэж болно шүү. Тэгээ нэг үсэн enemy-гээ битгий болгочаарай. Юу вэ? Dragon Slayer. Би аймар бөөвтэй болчихж бай. Юу вэ? Би аймар сэлэнтэй болчлоо. Execute 7 Demon Forge Disarmor. Oh my God. Трүсиц уурлаж байна. Нэгээрээ сайхан үзье гэж яах та. No, нэгээрээ үздэггүй ба action дээр. Өшөө юм байна уу? Яг гоё жоохон дээшээ гарах уу? Гэхдээ өөр олигтой chest plate байгаагүй байсан юм. Хэд нь юу байсан бол эвдэрчин те. Хэний Iron Golem түрүүн үсрээд байсан? Тэр Truce-ийн байсан бол Truce Iron Golem л яваад байсан. Бай биш л байна. А чинийх тэгээ намайг алах гээд байсан юм шүү. Минийх шээ би Чи Guardian юм уу? Хийгээгүй байгаа. Надад бол нэг Guardian байна л та. За би Warp Repair орж юм юмнуудаа засчих юм. Байж байгаарай. Warp Spawn руу дахиж жоохон явах юм уу? Ярьшиг. Дууссан болов уу miss time нь? Арай болоогүй байгаа юу? Тэгээ да дууссан гэж байна харъя да. Бас нэлээд удаан зодолдлоо ш цаа бол. 5 минутын дараа дуусна гинэ. За орой. Warp spawn руу өрөөд ир. Fruit намайг хөөцсөн шүү. Өрлөө буугаа. За байж би одоо очлаа би одоо очлаа. Баруун талынхаар нь буусан шүү. <laughs> Намайг хөөж л байна. Энэ хэн бэ? Мендер дээр нэг өөрийгөө аргалчих. За би энэгээр тэгвэл chest таагаад явлаа ш. Йоо за би зугтаа. Энд нэг хүн байна. Энд нэг хүн байна. X state байна. X state байна. Би нүгс наад чи хажуухан байсан. X state-нээс зугтаалаа. Би угаасаа барахгүй. Энэ чи chest олоо явж байна. Нэг chest олсон. Chest олсон юм. За одоо хайр хайр. Одоо хайр хайр. Байж дахиад нэг chest байна. Олчлоо. За аш. Миний хойноос хөөгөөд байна. Нар. Миний хойноос байхгүй болцоо. Тэнд чи нэг chest байна шүү дээ. За дахиад нэг жоохон chest олоо гэсэн. Энэ гэрэлтэй газруудаар л chest байгаа шүү. Эсвэл нууц газар дээр ч. Миний хойноос яг хөөгөөд байна. Зэгэн Би нөө нэг black scroll-тай болчихсон шүү. Аа гоё гоё. Black scroll яа тийм мэдэх үү? Мэдэхгүй яа. Нэг custom enchantment-ийг авч өгдөг байхгүй. Аа, item-наас уу? А тэгвэл надад нэг гоё enchant байхгүй шүү дээ. <laughs> Ирээдүйд болно. Home Home Blaze. Оо, God Sword гэнэ. Blind 3-тай юм биш тийм God Sword. За би Blaze-үүдэд тавиад за энэ Inquisitive гэдэг нь болохоор аймар их level өгдөг байхаа. Level өгдөг санагдаад байна. Энэ хүнд бүр аймар sword байсан юм. True CZ дөө. True CZ яг нөгөө нэг level level хийдэг. Жинхэнэ level хийдэг sword нь байсан. Энэ нилээ удаж яасан байх та одоо яа гэх. Оруулж байгаа байх оо. Уул нь одоо нэг тал шүү дээ. Holy тэр чинь freeze энэ бол faction. Болчихж байгаа юм л та. За зөвшиж бас долдохгүй юм шиг. Ингээд л өндөрлөө доо энийг. Жоохон явчих тийм үү. Олох юм шиг мэдрэмж төрөөд байгаа. Бид нар чи ийм олон blaze spawner байлуу. 10 байх хэвээр. 12. За нэг хаасайгүй тавьчих. Шууд нэг баган тавиал тэрнээс унжуулаад доош нь давхарлаад явчихсан юм бэл шүү дээ. Шинэ гэртэл тэгээ заяа. За Месси ной дуусчих шиг боллоо. Оо, дууссан юм. За тэгвэл гэртээ ирээ да. XP хэр нэмж байна? За хоёул олзоо хуваах уу? Байж байгаарай. Олзны хоёр ном байгаа шүү дээ. Тэгсэн ч яах вэ? Энэ хэрэг level өгч байна хараад. Өөр аймар level өгч шүү дээ. Надад бүр зүгээр simple ч гэсэн хоёр шиг өгнө шүү дээ. За сайн байна. Надаа юу байгаа вэ гэхлээр юу ч байхгүй байна. Ямар нэг ном омны юм юу ч алах уу. Тэгээ би нэг хогоо хаяад хүрээд тэр юм. Protection Hunter Altка Hunter чамд хэд нь унаагүй юу? Хэд нь эвдэрсэн шүү дээ. Толгой нь унаагүй юу? А чи чинь зүгээр толгой headless-гээс илмээр алсан байхаа те. Тэгэхээр яаж байгаа байх. Би нэг зүгээр гоё sword их хэрэгтэй байна те. Sharpness 5-тай. Чиний kit эн чинь байхгүй нөө master kit эн чинь. Master kit юу вэ нэрээ? Энэ inventory за эхлээд inventory цэгцлээ. Мод байхгүй юу манай гэрт? Байгаа шүү дээ. Chest-эн донцсон байгаа шүү дээ. За үзье. Аа мөн. Би аймар их level хийгээд хийзээ энэ бараг. Аймар хурдан level болох юм шиг санагдав. А чи юу тавьсан уу? Үгүй юм. Юу? За юуц. Гэс энийг цохиод алаадах. Энэ бол нь нэг 8 шиг цохидог байсан бол шууд цохиод унагаах байсан байхгүй. Удахгүй тэгж байгаа нэг 8 шиг цохидог болгондоо. Энд юу? За би л мод олохгүй нөө PVD л янзалж юм да. 2-оос 2 дахь уу гэдэг юм. Хоёулаа яах юм? Аа яах юм бол надад ч аймар хувцастай байх та. Хоёулаа азаа үзэх юм уу? Болохгүй зугт чинь л өстэй. Шууд зугтаах гэж юм те. За жаараа би эхлээд аймар нэг god хувцсыг хийсэн нэг. Чи юу ч яачих заа. Нэг poison хийчих. Poison хийчих ярьцаа. Би энд хэдийн XP энэ тэр цогцололчлаа. Энд speed poison нэг үлдсэн байна шүү дээ. Хоёулаа glowstone юм шүү дээ. Энийг сайжруулчих. Execute 7 Demon Forge Disarmor. Knockback дээр сэлэм надад хэрэггүй те. Би өөрийнхөө сэлмээрээ тулаанд орсон тэр юм байна. Knockback дээр сэлэм зөвхөн цогтоход л хэрэг болдог байхгүй. Энэ нөгөө нэг Dragon Slayer kit-ийнх нь юу үзчихвэл яа юм бол тэр чинь юм аймар илүү нэрээ. Чам Dragon Slayer kit нь байгаа юм уу? Би нөгөө True CZ-гээс авсан шүү дээ. Аа чи өмнө нь авсан юм уу? Яаж байгаа чи? Тэгээ авчаад алдчихж байгаа уу? Үгүй өмнө Хэлэхгүй байсан чи надаа. Оо энэ мод шүү дээ. Йоо. Sell and XP надад 5000 XP байна л да. Йоо за нэг модоо оллоо. За нэг chest хийгээд. Нэг азаа үздэг юм лөө. Өө нэрээ нэг юм байгаа шүү дээ. Юу? Чамд хэдэн төгрөг байна? Мөнгө. Надад 110 хэдэн. Хоёулаа наадахаар чи нэг 10 ширхэг XP-ний аз үзэх үү? XP-ний азаа тийм болоод үлцээ юу? Байдаг болцсон шүү дээ. Чи Warp CS:GO ач та. Warp CS:GO. За би ямар ч item бол за ирж байгаа л. Sell hand. За наадахын юуцсан дуусгачлаа. За чи Би энд XP авч л зоджээ. Мөнгө хийж л. Би бас энэ юугаа яах хэрэгтэй байна. Надад мөнгө л их хэрэгтэй байна. Хэдээр авах уу тэрийг? Энийг би зарчих уу? True CZ сэлмээ. Мөнгөөр авах уу? Сэлмээ хэдээр гэх вэ? 200 к авах уу? Эргүүлж. Амар чинь тий. Protection 4-өөс дээш хувцас байхгүй шүү дээ тий. Ганцхан сэлмэн л амар л даа угаасаа. Хөрлөө хэрэггүй гэнэ. Аа за тэгвэл би авчи сэлмээ. Наа чи баян юм байна. PvP давна. Би PvP дээр энэ сэлмийг ашиглахгүй. Би ашиглахгүй. Би ч party create MCSD party invite би чи нааша party-аар орчих. Party accept. За. Тэгвэл хоёул яаж нэгнийгээ зогсохгүй. Хэн хэнтэй юу юм бол? 292 но Truce easy. Хүнээ бэлдээд байж бай. Энэ минийх энэ black scroll ажиллаж байна уу? Би нэг enchant авах гэж болохгүй. Заавал нэг бол шинэ байх хэрэгтэй юм уу хувцас. Эвдрээгүй. Ямар enchant авах гэж байгаа юм чи? Энэ luck 6. Дээр нь дарахаар ном гарч ирэхгүй нү? Зөв байран солигдоод байгаа item. Тэгвэл наа чи жоохон эвдрэлтэй л байгаа юм байна да. Ер нь бол энэ flag ын жоохон эвдрэлтэй л байгаа ш. За би энэ нэг Хөрлөө шүү гэнэ. Truce а X date-тэй үзэх юм. X date нь ч бас л эвгүй дээ. Окей. Миний энэ sharpness 4-тэй байна. Энэ sharpness 5-тай болж. Би бүр аймар XP ж. Би 10,000 XP-тэй болчлоо. XP-г бол уйлалж өгч юм дөө. Энийг энэ dragon maragon энэ нэг Энэ looting-тэй юм уу? За looting-тэй юм байна. Аа, ингэж нийлүүлбэл даам гарч ирэх юм шүү дээ. Зүгээр diamond байхгүй юу? Island нь. Би нэг шинэ сэлэм хийчихмээр байх юм. Надад байгаа шүү дээ diamond. Хаана байгаа? Фридер байхгүй. Онд байна олчлоо. Надад л Энэ байна. За. Зөндөө л diamond байгаа да. P-ийн дотор зөндөө байгаа. Ирээд авал байхгүй. За шинэ сэлэм хийс. Одоо анивалдахын тулд level хэрэгтэй юм байна. 29. Анивалдаж яах гэж байгаа чи? Би нөө анивалдахаар нөө custom enchant-ууд нь байхгүй болчихж байна шүү. Аа за. Demon Sword гэж юм заяа. Fruit Brother Execute 5 Demon Forge 3 гэсэн sword-аар алсан юм шиг. Ямар гоё нэртэй юм бэ? Би тэгж байгаа нэрээ Sword-ийнхаа нэрийг гоё болгоно. За Хоёул над номыг чинь нээгээд үзэх юм уу? Олигтой ном байхгүй байсан тийм. Unique л лөө. Тийм unique тэр нөгөөх нь бүр хамгийн хямдхан. За. Наадах чи нээжгүй дөө. Одоо 29 level хэрэгтэй байна. Би гэснэ 29 level олоод. Тэг. Надад 18 level. Би чамд сэлэм өгөх үү? Level авдаг. Аймар сэлэм. Аймар level авдаг. Маа энийг авчих. За. Наа чи Truce Easy-гийн сэлэм. А level авдаг юм уу? Аймар level авдаг байхгүй. Тэгээд би худалдаж авах уу гэдэг. Наа чи бараг 1 сая маяар зарагдах сэлэм биш юу? Гэтэ арайч одоохондоо манай серверт бол тэгж зарагдахгүй байх уу. Яг тэр үндсэн энэ flag ыг ашигладаг серверт нь аймар үнэтэй зарагддаг юм байл. Cosmic Level ирж байна чамд? Аа XP орж ирлээ. Одоо 21-тэй явж. Наа чи бас аймар хурдан яаж байгаа хэвээ. XP 13 мянгатай юм байна. Legendary-гээс нэгийг авчт юм лөө. Ирсэн үү чамд? Аа хүрээгүй байна. 23 level өстэй. Үгүй 28 байсан. 29 28 байсан. Одоо 20 23 дээр явж. За энэ ямар аймар. хувцастай байх хэрэгтэй. Мангас шиг хувцастай байх хэрэгтэй. Би одоо нөө enchant уудаа хийгээл азаал үзээл тэгэл болохгүй. Миний энэ Spirit Link л туслах байх. Guardian ч юм уу. Тэр л аль нэг л туслах байх. Чиний цусыг нэг жоохон нөхөөлөх байх та. Чи ямар Guardian хийсэн юм уу? Хийгээгүй байгаа. Би одоо нэг ч хувцсандаа хийгээгүй. Би шинэ хувцас бэлтгэж байна. White scroll энэ тэр аваагүй чи түрүүн? Авк. За. Надад white scroll байхгүй л юм шиг байна. 28, за 28 хүрчлээ, 29 хүрчихье гэсэн. Оо, энэ дээд лаац юм. За маа. Sword аваарай. Тэр булан тавьсан. Дээдл Оо, 29 хүрч яг ярьлаа шүү. Юу юм? Ээж арай. Sword буцаагаад авцсан. За би жоохон байж sword буцаагаад өгч за. Clear lag хийнэ нэ одоо. 29 гэжсэн юм шүү дээ. Яхаа аргагүй. Энэ 32 29. Дахиад нэг level хэрэгтэй. Маа хөрлөө аваарай. Шууд инвентори чи орно шүү. Яг доор чи хийцэн байгаа. Тэр буланд байна. За, вэй зөө. Sharpness 5, Unbreaking 2, Fire Aspect 2, Looting 3 гинэ. Ийм sword л гарах юм байна дээр. Түрүүний Guardian энэ чи хаанаас гарлаа? Elite юунаас, Ultimate-ээс гарлаа? Хараатай. Ultimate-ээс гарлаа тий. Spirit Ultimate. Одоо нэг symbol book биш, тэнийг задалчих. Пүм. За би энэ дандаа нэг задалж болохгүй нэг. 80-аас дээш үүдийг бүгдэнгийг хийнэ. Ultimate байна уу те? Би тэгвэл Ultimate book авчих уу? Тэгвэл тэгт. XP Enchanter Ultimate чинь 3000 юм байна. 5-ыг л авчлаа. 1 9 6-аг авч. Тэгээ хоёулаа 3 3-аар нь хуваагаад. Одоо PvP дээр даам юм гараад ирэх юм болов те. Ийм их сум хэрэггүй. XP 2000 XP-тэй байна. Энэ чи хоёуланг нь яачвал гэдэг. Тэр энэ чи бүр Чи poison-уудаа хийцэн юм уу? Энэ чад дандаа poison хийгээгүй шүү дээ. Хийч. За чи манай poison материал хаана? Наа чи байгаа хаа. Чийсэн дотор чи л эмх замбраагүй л байхад. Sell hand Enchanter. За энд нэг хоёр bottle. Авч чадахгүй тий. XP за авчлаа. Би чам руу очлоо. За. Хоёулангаас нэг 3 3 бүгд задалж. За strength-тэй 3 poison байна. Дахиад хийх үү явах уу? Strength 2 болгосон уу чи? Болгосон. За дахиж хийж яах вэ? Нэг удахгүй илүү. За мэ чи хоёрыг авчих. Би нэгийг авчих. За би Үгүй. За та. За задлах уу? За очих. 1 2 Оба. За 3 1 2 3 и За яасан бэ? Аа миний Wither 5 гинэ. Юу тэ Withers your enemy гинэ. Энэ яад юм бэ? Wither effect өгдөг байхгүй. Boss илүү энэ чинь. Наа чи хэдэн хувьтай? Энэ 76 гайгүй юм байна. Хийх гэж үзнэ. Хийчихгүй дөө. Баяц. Оо би гурвуулыг нь яачлаа. Тэр нэгдэхгүй байхаар нь. За би чинь нэг нээчих. Cleaver 1% success, Blessed 1% 10% success. Spirit сүүлийнх нь хувь гинэ. Blaze гарч ирнэ. Оба дахиад Demon Forge. Би ямар азгүй. Мэ чи энийг нээч. Durability faster гинэ. Юу юм? Нээчих юм шууд. Нээ. Оба. Юу гэж юм? Blessed нэг гинэ. Ямар юм бэ тийм? Chance to нөө нэг negative poison effect-үүд арилгана гинэ. Хэдэн хувьтай наа чи? 60. Авах юм уу чи? Заавал авъя да. Ма цаадалж байгаа шүү. За би энэ чинь Надад нээгдэхгүй байгаа юм бах та. Зарим хүмүүс нээгддэг юм билээ те. Tinker чи хаа Tinker гээд чи яасан уу? Tinker хийсэн үү? Нэг нь чигээгүй байгаа би. Tinker хийч. Би энэ чинь sugar cane хайгаад. Оо би нэг dust авчлаа. Хаана энэ? Хоёуланд sugar cane байгаа мó нөө? Sugar cane байх. Speed хийх гэсэн чинь. Байж байгаарай. PV1. Би бас PV тийш. PV2. Надаа нэг байна. За. Unbreaking Thorns 3-тай болохоор дэмий яах гэж бодоод байна. Би энэ armor-уудаа repair хийхээр явлаа шүү. За тэг. Warp repair. Бие бэлдээд. Одоо enchant-тай хийнэ. Амжилттай болох байх. Хоёулаа мөнгө ч өрнө штэ мэдж байгаа штэ. Аа, мөнгө өрнө хоёулаа. Нэг 120 мянга. За юу зинчээс ч одоо юу юуг хийх вүлээ? Ингээд миний бүх сайн юмнууд дуусч байгаа лөө. Эднэрийг бүгдийг repair хийчихье дөө. Мянган төгрөг юм чи ямар юм. Commander Бум. Molten энэ гэж чинь эднэр хэрэгтэй юм шиг. Энэ Cleave 5 гинэ. Ман Jackson. Warp CS:GO-гийн хүрээд ир. За одоо. Warp CS:GO таслал байхгүй ш. Надад бүр аймар олон golden apple байгаа юм. Warp CS:GO. Чамд хэд байгаа гэлээ? 120 мянга. Юу ялыг авах юм? 8-ыг авчих наанасаа. C by XP. Тий. Тоба. За 8-ыг авчлаа. Над талыг авах уу? Байж да. А надад мөнгө байхгүй юм биш. Чи 9-ийг авчих, 9-ийг авчих. За CR. Тэгээ надад дөрөв өгч. Тэр доор хүмүүс тулаалах шиг. За. Надад дөрөв өгч. Дөрөв авах юм уу? За. Чи нэг үзсэн үү? Үзээгүй шүү дээ. За энэ дээр маус яриад дар. За. Пан. Оо юу болж байна? За. Сая XP гэнэ үү? Аа, 500 XP гинэ. Е 1500 XP. За 1500 XP нь хэр 1500 шинэ 3 бүклээ. За дараагийнх нь 1 2 3. Жоох юм. За, оба. Хамгийн өндөр нь хэд юм бол? Тэр 20 мянга. Oh god damn it. Би бол 20 мянга гэж бодсон байхгүй. 4000 XP надад өгчлөө. Оо, саагүй аа. Надад чинь 4000 шүү дээ. За дараагийнх нь. Ой. Хамгийн дээд нь 30 мянга 30 мянган XP юм байна. За дарлаа. Оба. Аа 4500 XP-тэй болчлоо. God damn. 1500 өгч. За дараагийнх нь 1 2 3 И. Оо би. Яндар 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 яндар. Сэмби. 500 XP гэнэ үү? Аа 1000 XP өгчлээ. Оо 1500. 1 2 3 4. Come on, come on, сайн эргэж come on, come on. Эргээд байгаарай 5000 XP гинэ. Ой. Юу вэ 5000 XP гэс чи хоёулаа stack лэнгүүтээ 1502 болчих юм. За яах вэ? Шидэж шидэж хөрлөв. Би хүлэгтүүлчихэж байгаа юм баг та. Зүгээрээ шид. Өө энэ намайг хүлэгдсэн. XP надаа 14000 XP байна. Чамд хэд байна? Надаа 10000 XP. Ultimate-с нэг авах уу? Enchanter. Ultimate-с Үгүй Legendary-ээс нэг авчих шууд. Шууд оо. Азаа үзэх юм уу? Аймар enchant болчих. 1 2 3 ай. Авчлаа би. За шууд энэ 1 2 3 ай. Protection 3 гинэ. Миний энэ аймар байхаа юм. Health boost өгдөг гинэ Protection 3. Би энэ дээр хийгээд үзчихдэг юм билүү? Overload 2 гинэ. Тэгвэл 2x overload level of extra heart гинэ. Protection 3 орчлоо минийх дээр. Yes! 65% success rate, 75% destroy rate байсан. 86% success, 94% destroy хийх үү яах вэ? Юу юм? Наа чи? Overload 2 гинэ. Хөө наа чи аймар юу штэ. Яах вэ? Энийг 100% болгочихмоор байх юм те. 100% болох боломжгүй штэ. Чи зөндөө олон legendary авч 100% болгоё. Тийм бай те. Байж энэ detonate гээд энэ нэг legendary хэрэггүй. А legendary наадах тэгвэл хийчихгүй. Биш байна энэ. Юу вэ? Ultimate байсан байна. За юуц энэ ultimate-ийг задалчих. Би энэ blessed гэдгийг нь оруулчих юм билээ энэ protect. Tinkerer. Yes, орчлоо. Аа, яндаа. 60% success rate, 80% destroy rate-ээс. Энэ нэг armor 3 гэсэн legendary биш ш. Disarm болоо байна. Энийг би sword дээр хийх үү яах вэ? God sword. Хэдэн хувьтай наа чи? Энэ харин бага байна. 33 53. Хэрэггүй дээ. Чи white scroll жижил хийх байлгүй те. Tinkerer. Хадгалчих уу энийг? Тэгээд зүгээр overload хийх гэж үзэх үү азар. Тэг тэг дараа нь тэг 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 тэгчихгүй дөө. Чиний chest чинь нэх аймар сүртэй биш ээ. Үгүй энэ. Энэ chest эн дээр биш юм шүү. Аа, chest эн дээр юм. Chest эн дээр гутлан дээр хийчмээр. Миний гутал donator бүүцээ. За, чи chest эн leg эн дээр хийж байгаа. YOLO хийчихгүй дөө. Leg эн дээр хийлээ. Пан орцсон. Yes. Наач яаж илүү цус өгч байгаа юм сте. Илүү цус өгдөг гэж чинь. За, одоо өөр надад хийх юм зөндөө байгаа. Яг хөө шууд хоёулаа тулах уу? Алалт юм болоо. Очиж алах уу? Хоом. Armor-од нэг гинэ. Би home руугаа очиад, home poison руугаа очиад. Эхлээд мяа enchant-уудаа хиймээр юм биш те. Яа, sword-аас үнэг ажиллаа түрүүний нөгөө sword. Ямар sword юм? Sharp 5-тай шинэ sword байсан. За яах вэ? Cleave гэдэг чинь надад хэрэггүй. байгаа хаа. Аа, надад өөр олигтой ном байна уу? Энэ ном explosive 4 гэд YOLO, oh fuck. Босцсонгүй л дээ тэгтээ. Angelic armor enchant. Энийг хийчт юм уу? Би нэг enchant дээр YOLO хийчихсэн юм лээ. Дараагийн шинэ sword хийсэн. Яг хөөрэ protector нь алдагдчихлаа. Яг яг. За, очиж тулах уу? За, яж гараа. Weapon enchant. Blind. Яа, энэ 69 82 гэж шүү дээ. Яг уу. Орцсон. Яа. Наа чи 60-аас дээш бол ер нь ороод байх шиг. Бүр аймар азгүй л бол азгүй л биш бол наа чи ороод байх шиг. Guardian 10 95 32 заяа. Нөгөө нэг leg эн дээр хийлээ. Игдчихүү дээ. За, юу гэж арайч дээ ёо. Болцсон уу? За, явах уу? Биш, хийх юм зөндөө байна надаа. Энд чинь Wither 5 гэнэ үү? Энийг leg эн дээр хийчихвэл эвдчихдэг юм болоо 76 49. Chest эн дээр хийчих юм уу? Арай өөр юм дээ. Wither үү? Наа чи хэдэн хувьтай юм? Аа, 76 49. Яг ямар юун дээр хийнэ гэж байна? Энэ зөв armor гинэ алин дээр нь ч болно. Тэгвэл хөл дээр л хийчихгүй. Хөл дээр хийвэл яах вэ? Эвдчихдэг юм болоо надад аймар enchant ад байгаа шүү. А, тэгвэл аймар enchant гүй дээр толгой молгоон дээр хийчих. Тэгээ. Chest эн дээр. Болцсон уу? За. За, одоо шинэ зөндөө юм байна энэ spirit гинэ. Тийм, strength энэ тэр аваад. Strength. Энийг нь Чамд speed байгаа юу? Speed надад өгөөч. Эвдэрчлээ. За, би энэ чи speed хийж байгаа шүү нэрээ. Completion telepathy. Glowstone-оор чангалах уу, redstone-оор уртсах уу? Аль нь дээр гэж бодож байна? Speed. Speed үү? Чангалсан дээр хаа. Минут 30 чангалтаа зугтах байлгүй дээ, тий. За, яаж байгаа. Commander 5. За, энэ Commander-а хэдэн дээр хийчихдэг юм уу? Chest-эн дээр хийчихдэг юм уу? Наадаа хэрэгчээ. Одоо чи устдах юм бол дийвгүй штэ. Харин тийм ээ. Айгаал энэ за чи Molten гинэ. За, бэлэн үү гэж асууж байгаа. Бэлэн үү? Хэн блэ? True CZ лөө. True CZ. За, бэлэн үү? True CZ. Яасан? Болсон уу? За, жаар энэ чинь нэг аймар enchant байна. Энийг хийх үү байх уу гэж бодоод л. Би Axe дээр баахан enchant үүд хийлээ. Оо, орчлоо cleave. Chance to summon a blaze. Энэ жоохон эвгүй байна. Энийг заавал chest plate дээр орно гэдэг юм. Аа, fuck, устчлаа энэ нэрээ энэ. Энэ leggings дээр нэг enchant биш минийх дээр энийг оруулчих. Come on, ороорой. Энэ орохгүй байна. YOLO од. Энэ ордоггүй юм байна. Я одоо чи аймар олон enchant хийчихэж YOLO дох гээд байгаа юм биш үү? Харин тийм ээ, яах вэ би юу хийж Одоо толын хоёулаа угаасаа айлаас аймар олон enchant аймар гоё гоё enchant авна штэ алаад. За яж байгаа. Ална гэж бодвол дайрна штэ. Толгойн дээр л ганц их өмс. За хий хий. 21 46. Пүн орсон ч үгүй хэвдсэн ч үгүй. За ашгүй ашгүй. За явах уу? Бэлэн үү гэсэн чи юу гэж байна? Мэдэхгүй юм бичсэн юм уу? За spawn-ы доор хүрээд ирээ. Чи надаа юу өгсөн үү? За би энэ speed-нээс чи нэгийг авлаа. Тэгээд доошо болоошо warp spawn гэсрэд. Чи speed-нээс хоёрыг авч, хоёрыг авч. Яа чамд байгаа юм уу? За жаар би чамд энийг өгье. Надад нэг байсан. За тэгвэл наашаа өг өг. Энд байна, энд байна. За юу warp spawn. За яана. Зүгээрээ. Чи golden apple golden apple-тай байгаа шүү дээ. 37 байна. 16 энэ дээр. За юу юу. За аль талаар нь буух уу? Шууд нэг талаар нь буугаа шууд дутууч Аа батчаа шүү дээ. Батчаа хэрэггүй. Чи юу яллах spawn дээр. Өө энэ юу юу хийгээд байгаа бэ чи? Аа? <laughs> Зүгээр PvP-тэй газар юу чи ирсэн юм уу? Хаана байна? Ирсэн чи унтсан юм уу доошоо? Унтсан унтсан хүрээд ир. За очин очин очин. Хаана вэ? Truth тулж гин үү? Үгүй тулаагүй байна. Хаана байна харин? Би лав Truth эцэг яг хажуугаар явж байна. Ой, Fruit Brother гинэ. Аймар их хүн байна хөөе. Өө, энэ ямар олон хүмүүстэй. Хоёул яах юм? Алах гээд үзэх юм бүгдийг. Байж байгаа, чи хаана вэ? Хоёул Бүгдийг нь алах гээд үзэх юм. Чи хаана вэ? Өө, нэг стэйтэй шууд намайг цохих гэж дайрж байна. Алаа, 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 наадах чи алаа, алаа. Хойш хараад алчих наадах. За, Truth эзэн ирсэн шүү. Чамайг л зодоод байна шүү. Би Axe-аараа нэг Axe-аараа нэг давхар цохиоч. Би нэг strength байгаатай. Аль би чи нэг уух гал явж байна. За, одоо strength болсон байгаа дээр л алах хэрэгтэй шүү дээ. Энэ Truth эзэн намайг саатуулаад байна. Байж би над Truth эзэг чи харгалаа цаа. X state нь Truth эзэг. Хаана на би юу ч харахгүй байна. Чи нөгөө бага цэстэй. 10 цэстэй. 10 цэстэй алч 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 алч. Хөхөөгөр тэр Armor нэвдэ, armor нэвдэ. Truth эзэг, Truth эзэг, Truth эзэг, Truth эзэг. 17 14 би нэг ап Наа чи идээд байна, идээд байна, идээд байна. Би бүгдийнх нь хойно гарсан зодож байна. Бүгд чам луу дайраад. Над руу дайрна гинэ. Миний guardian-ыг гаргамаар байгаа юм бах та. Наа чи аймар бага цустай шүү. X state нь. Харин тийм ээ. Би speed strength уучмаар ахаа болно. Жог ухарч байгаа уучихгүй, би ингээ буландаа явж байна. За, би уулаа. За, ууч би ингээ ойртолохгүй чи айл болох. Алаар алаар аймар бага цустай шүү. Би strength Truth зүгээр аймар бага цустай. Чи намайг цохиод бүр утга учиргүй байна. Үгүй, би чаа цохиогүй. Хоёулаа чи нэг партийн байгаа юм чинь цохих боломжгүй шүү дээ. Энэ стер энэ тэр ороод ирлээ. Цус бүр ёо. Чи үхсэн юм уу? Үхээгүй, би амьд апплтай байж байна. Би Truth эзэг алаалтгаа хойноос нь. Хойд өө чиний гутал чинь яатсан бэ? Гутал чинь яатсан бэ? Зугтаараа гутал чинь эвдэрсэн байна. Зугтаараа. За, окей. X 8-ний толгой нь яатсан юм уу? Солилцсон наа чи солилцсон. За, би гялс энэчээс нэг китээ аваад гутлаа өмсөө өрөөд ирье за. За, тэг. Би жоохон ухарчлаа. Би жоохон ухарч надад чи аксаар зодж болохоор хурдан эвдчих шиг боллоо. Kit professional гэнэ. Йоо, бичих гэж ямар аймар урт юм бэ? Сандалж ядчих чи. За, би нэг гутал өмсчлөө. Хаана вэ? Оо, хэнийг guardian бэ? Байхгүй болчихж бай. Хэн нэгнийхээ guardian. PvP байгаа юм шүү дээ. Аа? Гөө эднэр чи Би PvP-тэй байна. Чи хүрээд ир. Байж энэ чинь намайг нэг шал өөр хөндлөнгийн гараад зодоод байна. Наад хаал аал. Чат. Энэ Би эндээс зугтах гээд үзээти. Эндээс бараг зугтахад эвгүй юм байна. Яг хаана PvP дээ? Газар доор PvP чинь. Чамд харагдахгүй нөө цагаанаар. Доор аа. За, би Truth CZ-тэй ганцхан. X Nation-тэй ганцхан тулж байна. За. Түрүүн X Nation-ний толгой эвдэрсэн бусднаас эвдрэх гэж байгаа л шүү. Батчаа гэнэ. Яаж чамайг олох вэ? TP өгөөд нэмэргүй өстэй. Болохгүй өстэй. Би үхэж байна. Би Truth эзэгч олдоггүй. Fruit гэсэн нэг нөхөр дагаад байна намайг. Oh god damn, хоёулаа олчлаа, би зугтаалаа. Зугтаачих дээшээ гараад ир хаана харъя. Оо, миний нөө аймар god donator эвдэрсэн шүү дээ. За, би зугтааж байна, зугтааж байна. Зугтаагаад тэр хаашаа зугтаагаа мэдэхгүй байна. Тэгэхдээ гүйжлээ. Өө, энэ бүр хувцсгүй гар хүртэл намайг зодож байна. Би зугтаачлаа, зугтаачлаа. Warp spawn, warp spawn. Налаараа энэ намайг бас нэг хэдэн гар хөөж. Oh god, oh my god, oh my god. Би арай нэг юм зүгээр болчихсон. Яс чи доор байгаа юм уу те? Би гэс хувцаа солиод warp repair гээд. Хувцаа янзлаа чи хувцаа янзлсан юм. Байж. Аа, хүрээд ирсэн шүү. Йоо. Хувцаа янзлсан юм чи? Одоо чи янзлаа. Йоо. Би гэс хувцаа янзлж байгаа доош нь очиод алаадах юм. Тэгвэл надад чи second gear-тэй юм байна. Дөнгөсөө сольчлоо хувцаа те. Чи яаж орж ирсэн юм? Нууг Би зугтаасан. Гараас. Доош орох уу? За, тэг яаж би Warp spawn. Хоёулаа нэг явахгүй бол. Харин тийм дөнгөсөө улаагаад гутал эвдэрсэн мөрөс цус аймар гүч. Энэ доор байгаа хүмүүсээс би нэг нь алчлаа заа. Наа тиймээс чи юмтай байж магадгүй. Юм уутай байж магадгүй. Аль талаар нь буусан чи? XP тэгж магадгүй. За, окей. Очиж. Энэ мөн л ах шиг байна. Энэ хоёр юм цагаараа л шиг. За, мөн байна, толгоонд яг харахгүй тэсрээд. <laughs> Наа чи Чийл ер нь зогтох хэрэгтэй ш. Тэр юм бэ, тэрийг алъя, тэрийг алъя. X date гэж штэ. X date нөө ямар аймар ноктой юм бэ? Алъя, алъя, алъя. Янз. Ханч хан ханч ханч ханч. Зүгээр ханч хоёулыг нь ханч. Шахаж шахаж шахаж. Наас бараг армор нэвтрэж байгаа, армор нэвтрлээ. Трүс эзэн мангар бага цустай. Аа, цусаа нэмчлээ. Gold apple арай аймар нөхөд байна уу юу? Зүгээрээ алчин штэ надад. Би сэлмээр зөгч эхэллээ одоо. Ханчих ханчих наадах. X нэг ханчих. За, бүр хоёулыг шахсан шиг наац. Йоо, энэ шал өөр төхөөний гарууд ороод ирчихжээ. <laughs> X date нь 10 идэхний цустай л яваад байна. 13, 14. Ер нь хувцас эвдэрч л алах юм шиг. Хувцас авч явдаг байж байгаа та. Харин тэгдэг байсан. Сэлгээний хувцас нөө fruit гэдэг нь хүрч ирээд зодоод хоёулаа 3 эсрэг хоёртой байна. Зүгээр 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 зүгээр. Наа чи тусалж байгаа илгүй дээ одоо л. Алах гал эзэ, алах гал эзэ. Хувцас чи эвдрэх гээд байвал зогтоорой заяа. Миний хувцас гайгүй байна. Миний модон дээр гарч ийн. Би түрүүн арай эвдрэхгүй. Намайг аллаа, би зугтаалаа. Зугтааш тийм билүү. Хойш нь зодож цохиол явж байна. Pearl нэг нь ядаж уначих юм бол алчих юмсан. Аа. Би зугтаачлаа шүү. Зугтаачихсан уу? За, би зугтаалаа. Эд нар одоо бүгд манайд байсан. Хөөе хөөе. Чиний armor чи хэр байгаа? Миний armor 60% тай. За очиж алъя тэгвэл очиж алъя алъя. Armor жоохон бага болох хүртэл нь. За, дунд нь Ender Pearl орсон доо гэж цаадaltaй шидчихлээ. Энэ player гэнэ үү? Player гэсэн нэг нөхөр байна. Алчлаа, gold apple нэмээд. Гөлөгнөөд чи над руу ганцхан дайраад тах юм. Үу, наа чи хэд вэ? Би очиж байна. Golden apple яачлаа вэ? Star Warrior True CZ Fruity X Date нь хаана байна тэд нар? Хаанаас ирсэн бэ? байна? Би хаанаас ирсэн бэ? Би flight байсан болохоор ерөөсөө яах га. Йоо, за enter хийсэн шүү. Warp. Миний ардаас Star Warrior нь энтерчлээ. Энийг нь ганцаараа ингэ алаа хийчихэ. Оо аа. Хөөхөн дөрвүүлээ хөөгөөд байсан ганцаараа хурж ирж мэрцэн. Нүд хуруу хийж штэ. Би энэ хоёрыг алцсан юм наадахаа. Өө, энэ чи дахиад нэг Батчаа гэсэн нөхөр ирж ирж байна. Тэр ал ал. Би чи би энэ хоёр армораа янзлаад очоод. Арай гүү илүү. Яасан бэ? Эвдэрч тийм үү? Юу юм? Фүү, аймар их хувцас газар унасан байхгүй авч амжаагүй. Инвенторигоо хоосолж ирсэн чинь нэг creeper ирсний дэлбэрсэн чинь бүгд байхгүй болчихлоо шүү дээ. Тэгээ штэ. Чи хаана байна одоо? Чи мөр TP хийчих үү? Юу вэ? Тэг TP хийчих. За, чи энд нэг хүн байх шиг байна. True CZ. Юу энэ 2 XP авсан баг чи. <laughs> Сайн нөхрийг алж. Юу энэ? Аа. Би True CZ-тэй толж байна. Аймар бага цустай. За, би одоо очлоо. Яг айлаар тулж байна. Fruit Brother ядаргаатай юм бэ. Харин наа чинь бүр тэгээ blind effect. Blind араас болохоор. Fruit Brother-тэй би тулъя гэж хэлээгүй штэ. Аа нэ, за би зэ эндер шидэл яваа л юм. Тэгж байгаа нэг таарах байлгүй дээ тий. Би зугтаалаа. За, тэг жоохон зугтаа. Би зугтаачлаа. Ха ха, True CZ. Очин би очин би очин. За. Ал ал хойноос нь ал хойноос нь ал хойноос нь. Fruit нас өрөөд ирлээ. Fruit нь Зүгээр алъя, хоёуланг нь алъя, хоёуланг нь алъя. True CZ нь 13 цэстэй байна шүү дээ. 17 болчихлоо. За, би л идчихлээ. Би Golden Apple Sequence-тэй болчлаа. X Date ирчлээ. Гараад идэр гэж. X Date нь 3 эсрэг 2 юм бэ. Алыг гэвэл. Чи алцсан юм уу X Date нэг? Үгүй, алыг гэвэл хэдний хувцастай байгаа шүү дээ одоо болно. Алчи алчи. Унасан шүү, унасан шүү, X Date унасан. Захиад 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 захиад. Өө, толгоогоо өмсчлөө юм уу? Новш. За би зугтаалаа, би зугтаалаа, би зугтаал зугтаа ялаа зугтаа. Зугтаа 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 зугтаа. Зугтааж байгаа. За, би энэ чи X Date-тэй нэг л чинь жоохон. За, миний тал шүү чи. Би энэ чи бүр алж байна. Great brother над руу ирж Төрөөс ирсэн, төрөөс. Зугтаахаас. Йоо, за зугтаац шүү би. Хувцас ч гэсэн ер нь төгч чинь. 30% тай болчих. Гал хувцас засчих. Ирж алнаа дахиж. Надад мөнгө хэрэгтэй нэ яах вэ? Чам мөнгө байна уу? Яа нэн хойноос дагаад хүрээд ирсэн шүү дээ. Аймар тайван warp энтергээ биччихсэн чинь. Repair хийдэг мөнгө хэрэгтэй байна надаа. Repair ний мөнгө байхгүй 1000 өстэй. Чи над руу pay хийж чадах уу? Болт юм сайж байгаарай. Би эхлээ repair ороо. 2000 төгрөг өчөхгүй. За repair очиж. За би зугтаалаа. Хөө зугтаасан ш. Сайн юм бэ гинэ. Хоёлаа юу за алж илээ ш. Үхээгүй шүү зөө. Pay хийцэн үү чи над руу? За хийгээд. Pay хүрлээ 2000 гээд. Хүрлээ. Pay хүрлээ 2000 гээд. Ой байж. Team. Team. Oh my god. Миний Iron Golem садаалж байгаа. А? Өгсөн permission. Витрав гэд яачих Витра 2000 гэж бичиж. Витра Warp spawn. Oh my god. Аа, warp repair чи repair дээр байгаа юм уу? Тий, repair дээр. За 3 нэг ус armor өгчих. Миний бүх гэр гэдэг яаж чи надад нэг whisper лээ чтэй. Би бүр учрыг нь олдгүй нэ. Withdraw гэд ингэ бичдэг. Би биччихлээ чатан дээр. Юм уу? Withdraw л гэж бичээдсэн. 2000. Байж наана та нар. Ойлоо гэр авч байгаад ачи. Тэгээ сэлгээний хувцас авъя. Warp repair за home poison руу очиж ирш. Одоо ингэнгүүтээ яах юм? Би withdraw хийсэн шүү дээ. Тэгээ наа чин цаас өсөж байгаа сте. А тийм биш. За би очоод цаас авъя. Наадах чи надаа өгөх байхгүй. За би гэр энтрээ бэлтжлээ. А юу ч Warp repair рүү хүрээд ир. Repair дээр хүрээд ир. Хүн алаад биш үү те. Repair дээр хүрээд ир. Oh god damn. 1 2 3 4. За маа юу ч 2000 хойж би өшөө дахиад нэг 8000 хийвчээ. Оо хамгийн дээд нь 5000 л өгдөг гэж. Та нааш өгч. Наадах чинь тэгж жаад хамгийн дээд нь нэг сая маяа болгоно. Плотны юу плот мэл гэж. Хрис биш шүү. Warp тэгвэл home гэдэг ондч чинь. За дайрах уу? За би сэлгээний хувцас авах хэрэгтэй байна. Сэлгээний хувцаагаас аваад ир. За би очиод энэ манай chest энд нэг хувцас байгаа илгүй дээ те. Яана бид өмс spawn дээр нэг юм хаячихсан юу байсан юм бол? За гайгүй нэг хүнтэй юм биш л байсан байна. Home poison. Нөө зөв яг poison дээр хүртэр би бай. Oh my god. Байж байгаарай. Хоёуланд юунаас илүү их poison хэрэгтэй байна. Нэг мэг ширхгээс хамаагүй их хэрэгтэй байна уу? Аймар үзэж штэ эдгээр. Байж байгаарай. Би чи юу хийх гээд байлаа? Аа нэр golden apple авах гээд байсан шүү дээ. Би нэг нэлийн хэдэн юу хийгээд хийцээ. Мэ чи юу вэ чи? Nether wart энэ шууд inventory чи орсон шүү. Би энэ чинь гутлын хайгаад. А за би юу чинь сэлгээний нэг хувцас бэлдсэн. Дахиад нэг бэлдчихв. Гайгүй зугтаач юм болоо. Чамд bottle байвал нааш өгч. Bottle нуудаа нааш өгч. За би энэ дээр bottle олчлоо. Bottle ны малгай. Speed энэ төр хийж яах вэ? Дан strength хийч. Юу чинь нэг сэлгээний хувцастай байхад хэсэг явах байлгүй те. Сэлгээний хувцсан дээр нэг Ender Pearl шидэ зугтаачих байлгүй. Ender Pearl-ээс л нэлээ ихийг авч байгаарай. Өө тийм 16-хан хүрэхгүй юм шиг өнөө. Саяных шиг байлдах юм бол. Дахиад нэг 16. Golden Apple энэ бас авч байгаарай. Нөгөө нэг аймар enchant тай сэлгээний хувцаснуудаа хийгээ үзчихдэг юм уу? Аймар destroy ихтэй. Тэгчихгүй юу? Зүгээр л азаа үзчихгүй. Legendary энтрүүд байгаа ш дандаа. Азаа үзчихээ те. Энэ юунд Sword-нд тийм сэлгээний sword байхгүй. Тэр энэ sword-ынхаа яг түр байч. Disarm л явуулна. Энэ бас байж ш. Надад сэлгээний өмд хэрэгтэй байна. Би энэ өмднөөс чинь нэгийг авлаа шүү. Өө тэг. Dragon Slayer л юм байна. Яах вэ? За энэ олигтой юм. Strength 2 болох юм шүү дээ. Аа. За түр байж хараа. За. Бэлэн өө та нар дахиад очих гэж байна шүү. Бөөнөр энэ юу авъя? Идэх юм авъя. Идэх юм байна уу? God damn. Манай энд юу болж байгаа шиг байна те. Нэг ширхэг бөөз хэрэгтэй юм байна. 3 3 ширхэг хангалттай байхаа. За, наагуур чинь юу болж байна? Poison-уудаа бэлдчихлээ. За. Чамд юу вэ? За жар. А энд байгаа юм биш. Blaze rod хар мянгаар байгаа юм биш. Зөндөө олныг хийчихэл та. Одоо энэ харанхуй усны өмнө гэсэн юм хэрэггүй үстэй. Хэрэггүй, наа чи угаас одоо хэрэглэгдэхгүй. Хаяа. Бум барабум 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 барабум. Bottle хэрэгтэй байна. Чи bottle байна уу? Авч шатаад юм уу? Bottle байхгүй наа. Тэгээ тийм chest-энд 3 ширхэг байх шиг. Би очиод нэг газ жоохон элс farm лчих уу? За, ээж байгаарай. Нэг flint. Би бол зөндөө олон bottle халааж ирсэн санаад байгаа. Яг гоо элс farm за ирсэн шиг хангалттай хөрөх ах уу. Бум бум. Ингэж дөө энэ speed watch speed дээр ч яах. Ганц strength таахад л хангалт. Бид strength дээр л байнга дайраад байвал зүгээр ш заяа. Тэгж л алахгүй бол наад чинь үхэр гэж байхгүй. Үхэхгүй юм байна. Насаараа зодсон ч гэсэн. Тэгэхдээ би бас хоосонгүй нэг хүн алсан шүү дээ. Хойноос ирсэн. Аа, тэр чинь суухан байсан яа. Тэгэхгүй ямар ч юм байсан алсан шүү дээ тэрийг. Толгой молгойг нь аваагүй. Чи нэ headless enchant хийх хэрэгтэй юм байна даа чам. Тэрс энэ хоёрыг авчих. Энэ хамгийн захын хоёр талын зургааг авчих. За. Тэгээ би энэ дээр юм хийчихлээ. Эд нар чинь энийг ингэж энийг за ингээл уугаал явчихна дээ. За, чи нэг хэдэ хийж байгаарай. Би хайлт нэг минут алга болчиход хүрээд ир. За, тэгт. За, микрофон аваад. Come on. 3 эсрэг 2 болохоор жоох хэцүүчээд байна л да. Одоо жинхэнэ 3 эсрэг 2 дээр жинхэнэ бэлдэлцтэй очиж байгаа байхгүй. Protection, бүгд protection төрөө. Бүгд protection. Энэ яах гэж байгаа fire protection тэртэй л юм байна. Бөм бөм бөм. Эднэрийг ийшээ нууц тавина. Эднэр угаасаа хэрэггүй шүү дээ. Ингээд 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 энийгээ ч гэсэн нууц тавьчих. Бөм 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 ингээд болоо доо. Ном маань ямар энчээдтэй 4 3 л юм биш үү? Би тэр номон дээр энэ чинь тэгээгүй лөө. Frozen-го энэ дээр хийчихдээ юм билүү? Миний хуучин сэлэм чинь ямар сэлэм байлаа? PV1 Silence 4 юм биш дуулна. Headless-тэй. Энийг ашиглая дөө. Одоо яаж байгаа whitelist байхгүй нэ. Хэний Frozen-ыг дээрэмчлээ шүү. Yes, арчлаа. Хэний enchantment-ийг дээрэмчлээ шүү. Sorry. Lucky dot 6 таа юм биш тийм тий. Хэн ч битгий хэлээрэй хүмүүсээ. Frozen headless. Түрүүнийх чи ямар юу байлаа? Би нээсэн тий. Experience. Experience надад хэрэгтэй юм чинь тийм шүү дээ. Надад би яагаад энэ pickaxe явж байгаа лээ. Надад pickaxe хэрэггүй шүү дээ. Би энэ experience гэдгийг энэ дотор хийх хэрэгтэй юм. Хаана энэ experience? Silence, telepathy, PV1 experience-ийг хийн. Тэгээд өшөөнд нэг haste-тэй haste 3-ыг энэ хоёрыг хийх юм. Come on. Ah, god damn, орохгүй байна. Haste. Yes, haste. PV1 угаасаа энэ experience орохгүй байсан шүү дээ өмнө. Frozen 2 надад байсан л юм биш те. Тийм Frozen 3 юм байна. За, юу болж байна? Нөө юу болохоо байж л. Би чиний нэг энчээдэг босцсон шүү. Оо, тэг. Frozen 3 гэдэг хосцсон шээ. Амжилттай болцсон. За ир гээ хэлчих. За. Хүрээд ир. Би чамд тэгж яваад аймар пик өгнө. Аймар diamond өгнө чамд. За доошоо буух уу? Чи бүгд бэлэн юм уу? Гэр мөрүүдээ бүгд бэлэн юм уу? Бэлэн бүгд засагдсан. За би доошоо орлоо. Би сэлгээний 3 4 гэртэй бай. 3 4 гэртэй бай. Нэг байхад би эндер дээр засаал буугаал. За. Бэлэн үү? Энэ хоёр яг тэрийг хараал штэ хаашаа буугаа. За энэ хоёр яах гээд байгаа юм бэ? За хүрээ тэр буугаад хүрээ тэр алаа хийлээ. Бууцсан мөч ялийзэн. За би бууцсан тэрийн жугаар хэлсэн. Надаа олигтой нум сум алгаа. Custom enchant-тай нум сум. Надаа байна. Өө XDT ирчлээ. Энэ гүлэг наа Axe-аар алах гээд байна. 19 18. Нэг алин мэдчихлээ. Хойноос трүсээ Би Axe-члаа. Би Axe-члаа. Аа Axe гэнэ яачлаа. Strength аваачлаа. Алъя алъя. За айлынхны бүгдийг шатаасан шүү. Flint тавь. Надаа угаасаа Flint юу sword байгаа л та. За хүрээ тэр хүрээ тэр хүрээ тэр. Би энд нэг сонин хөлдсөн юм шиг байна. Миний enchantment чамд орчихов. Би энэ аймар сонин болчихлоо. Миний камер ойртол хөдөлж болохоо больчих юм. Би Ender pearl-члээ. Чи Ender pearl-ч, Ender pearl-ч. Тэр нэг нэгээр нь алъя надад тий чи. Хаашаа Ender pearl-цэн бэ? За нэг газар. Тэр мөн үү? Аа. За би чам руу чи мөн үү? За би чам руу. Хоёлаа над хоёр чи хараа. Аа тий. Энэ хэрэггүй юм байна. За жоохон харъя иртэл. Алъя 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 алъя. Axe байхгүй чамд. Axe байхгүй. Надад sword-аас өөр За би энэ Axe-аар цохиолъё. Хүү энэ цус нь нэмэгдэл ах юм apple хийдэд байгаа юм бах та. Одоо л хэлсэн. За трүс эзэн хүрээд ирсэн. Энэ X чинь бол үнэ өөх гэж байгаа л даа оол нь бол. Би strength болоо. На трүс эзэн бол мангар бага цустай байгаа одоо. Алч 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 алч. 11 11 17. Аа. Ямар ч аймар цус гардаг юм бэ энэ яаж байгаа. Харин тийм ээ. Шинэ update-ээс болоод энэ цусыг болиулаад тэгж байгаа. Толгой нэвтэрсэн X station. Хөө алаа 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 алаа. За. Наа чинь тэгж байгаа дахиад эвдэрнэ тэгэхээр алаа. Манай талын үеийн байх та. Зүгээр ал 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 хаан хаан хэн ч хийсэн хамаагүй ал. Би юу X station-ыг зодож байна. Би трүс өө би өглөө би өглөө би өглөө. Stop gaming гэнэ чамайг зодоод байна. Би цогчл. Чи нэг Би зугтаачлаа би зугтаачлаа. Окей. За би бас хойно шидлээ. Шид шид. Шидсэн шүү. Йоо за нэг газар л гараад ирлээ. Ирчиг ирчиг Apple идэж байгаа талаа. Иртэл нь жоохон хит хараатай. Минийх энэ life steal-тэй. Оо, life steal-тэй юм. Аа. За сайн байна тэгвэл. Батчаа манай талынхан шиг байна. Дайсныг цохиод. Алаа ичлээ. Ээ яаж байгаа чи? Намайг давхар цохиод байсан юм ба. Миний толгой эвдэрлээ. Толгой солихгүй. X station хурдлаарай. Гурван цустай. Нэг цустай. Үхц үхц үхц. Ав ав item байна, item байна. Тэгээ чи би энэ бага хогнууд байна. Энэ хогнуудаа хаяад дөнгөс батчааг нь халаа дүүрэн хогтой болчихлоо. Хувцас солиорой чи өглөө шүү, чи өглөө шүү. Тэгээ би өөх болоогүй. Миний хувцас 60% дээр байна. Хувцсыг авсан уу чи? Авцаа авцаа авцаа. Наадах чи алаа ганцаархан байгаа, ганцаархан. Одоо авчих. Өнөөдөр бууж ирэх болоогүй байгаа. Оо яг Axe-аар зөхөө, Axe-аар зөхөө, Axe-аар зөхөө, Axe-аар. Наа чи өглөө, наа чи өглөө бараг. Stop gamer яага орж ирчээ god damn. Яг нэрийг санаж байгаад надаас дараа л эзэний буланцын хэвээр ингэ буланчил байна. Strength боллоо тэгээ дайрлаа. Солигтой би strength угаалтай. Тэгээ чи strength оо. Ууц ууц. 11. Энэ stop gamer зугтаачлаа шүү дээ. Тэр хөдлөхгүй нэ. Frozen орсон болоо. Өглөө шүү наа чи. God damn. 9 9. Миний armor зүгээр ах шиг байна. Зугтаач зугтаач. Аа намайг freeze орчлоо ш. Чиний freeze. Өө минийх юм шиг байна. Уучлаарай sorry sorry. Чамайг зогсчлаа. Би freeze орсон дээр нь stop game-ийг жоохон зодоод. Надлаа ирээд. Тэг тэг. Йоо за очиж байна. Чиний цус гайгүй чамд чичрээ. Гайгүй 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 гайгүй. Миний хувцас 30% байна. Хаж гараа. Би нэг Наа чи өглөө шүү наа трүс хийж чи. Зод чинь зод чинь. Өө stop gaming 12 цустай болсон шүү дээ. 11 9 8 7 5 4. 5. Миний armor унах гээд байна яаж яхад. Ой, алаар алаар алаараа. Түрүүс эцэг armor унасан шүү. Унасан шүү. Балбаа чи. Өө хэд өмсчлээ нэг. Зүгээр зүгээр балбаа балбаа балбаа. За өрлөө боломжтой байж байгаа. Би хувцас. За би зугтаалаа, би Би зугтаалаа. бүр 20 хэд болчихлоо. Яаж яах нэг фриз орчжээ. Би бас хувцас сольж байна. Би хувцас сольчихлоо. Над дээр нэг фриз орсон байна. Би чам зогцсон юм аа. Би хувцас засч өрөөд ирээд. Наа чи нэг Ender Pearl шийдлээ. Тэр лээ очи. Хийн тэр. X stop гэн алаа алаа надад. Би алч надад чинь. Ямар их хүний араас зогтъё ээ. Зүг наадахаа ингээд алаа гэж. Трүс эзэн бол нүхчихсэн даа те бараг. Наа чи зугтаачихсан байх уу. Одоо бол налцсан байх уу, ингээ ирэхгүй байх гэж. 10 та 10 та 10 та 10 та 10 та 10 та. 12. Хөөе. Хаашаа явчих? Хаашаа Ender Pearl чи? Энэ давал Тэр. А нөгөө би буруу газар л шийдсэн. За наадах чи гүйжлээ. Би зогчлоо. Наа чи компаундноос гарах болоогүй ш. За наа чи би нэрний тагийг харж байна одоо очиж чинь. За Ah, damn it, stop. Come on, хүрээд ир, хүрээд ир. Ирсэн үү? Хүрээд. За би strength байгаа За ийш симпл нь болонд чи. Өө, зэвүүн гар байна. Над руу ирчихлээ. Баг цэцэс, баг цэцэс шүү. 8-тай, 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 8-тай. Над дээр битүү орсон. Би зогсож байна. За би цаад талд нь энэ дээр. Яагаад минийх ороод байгаа юм бол чамд? Уул наач зогссон байх шүү. Nice. Axe-аар цохиод дээр, Axe-аар цохиод дээр. Armor-ын эвдлээ. 7 6 4 3 2 толгой нэвтэрсэн. GG. Йоо би яг freeze ороод дуслаа. Бачааг ал, бачааг ал, бачааг ал, бачааг. Наа чи юм авсан уу? Би freeze. Item-ууд өг, item-ууд өг. Бачаа item өгөөрэй, item өгвөл яах вэ? Аа. Бүгдийг нь авсан юм наа чи бүр. За сайн жаал. Йоо. Гэхдээ item protection 3-тай байсан байна. Аа үгүй мэн энэ чи миний helmet байна. За амжилт хүсье. Би repair орж юм аа янз. За тэг. Би зугтаалаа. Йоо энэ бүр хамаг юм эвдэрсэн юм шүү дээ. Warp repair. Чамд хэр их мөнгө байна? Repair-цээр хагаад мөнгө дуусч гин үгүй юу? Гайгүй юу? Надад 15 мянга байна. За. Гайгүй. Би үндсэн хувцсны өмсөт. Өөр нэг ийм юу байдаг штэ мэдэх үү чи? Нөө чамд 15 мянга болох болохоор хэрэггүй байна. Тэгээ чи би энэ чинь хэрэггүй. Өөр нэг 10 мянган нэг lucky гэд нэг юм байдаг штэ. CS:GO дээр. Тэрийг ашиглаж бат. За ингээд энэ эпизод дуусгаа. За ингээд энэ эпизод дуусгаа дараагийн эпизод уулзъя. Түр баяртай.